Үзэгч та бүхнийхээ ороо амглан айлтхая. Өрөг хилцүүлгийн шин дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Бид өнөөдөр ковидын үеийн улс төрийн манлайлал ба эрсдлийн менежмент сэдвээр хэлэлцгээр зочтой орсон байгаа. За зочтой угтцгаая. Улсын хурлын гишүүн Одон Туяа, улсын хурлын гишүүн Дорж Ханд, улсын хурлын гишүүн Ундрам, за бизнес эрхлэгч Гамболт, улс төр судлаач Чулуун Билэгнар өнөөдөр хилцүүлэгт маань зочноор орохоор өргөцсөн байгаа. Урилга хүлээн авч ярилцсан баярлалаа. За баярлалаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгсөн зөвлөгөөний дагуу бид нар ариутгал халдваргүйжүүлэлтийг хийсэн учраас маск аваад ярилцъя гэж бодож байна. Илүү нөгөө ярааны утга сайн хүрх бах. За ковидын халдвар дэлхийд дахин бүртгэгдээд 1 жилийн хугацаа, за манай улсад бүртгэгдээд 10 сарын хугацаа болсон байна. За өнөөдрийн байдлаар ковидын халдвар дотоодод 917 халдвар бүртгэгдсэн байна. Тэгэхээр энэ үед бол одоо улс орнууд ерөнхийдөө иргэдийнхээ эрүүл мэнд эдийн засгийг хамгаалах тал дээр ерөнхийдөө хоёр тулгуурт бодлогыг хэрэгжүүлж байна л да. За иргэд ч гэсэндээ ерөнхийдөө за улс төрчид өөрсдийг нь төлөөлж гарсан гишүүд одоо яг энэ цар тахлын үед юу хийх вэ? Зөв бодлого хэрэгжүүлж чадах уу? Эрүүл мэндийг нь хамгаалахаас гадна эдийн засгийн хохирол багатай ковидын ард гарч чадах уу гэсэн ийм өндөр хүлээлттэйгээр та бүхнийг харж суугаа. Тэгэхээр яг ийм цар тахлын үед та бүхэн улс төрийн манлайллаа үзүүлж чадж гинүү гэдэг сэдвээр ярилцахаар өнөөдөр бэлдсэн байгаа. За тэгэхээр өнөөдрийн сэдэв бол дахлын үеийн улс төрийн манлайлал ба эрсдлийн менежмент. Тэгэхээр хамгийн эхний асуултыг би гурван гишүүнд тавья гэж бодож байна. За сая дотоодтой халдвар алдсантай холбоотойгоор 1 сарын хугацаанд хатуу хөл хорионы дэглэмд бид нар байлаа. Бүхэл бүтэн 1 сар карантинлагдхад гишүүд ер нь юу хийсэн бэ? За энэ ковидын нөхцөл байдал бол бас бурхны авралаар гэж хэлж болно. Гинт нэг өдөр одоо газар хөдөлтөх шиг ирээгүй. Энэ бол бас 10 сарын өмнөөс бидэнд бол байнга л одоо дохио өгч. За ер нь дараагийн давлгаа бол нэлээ хүчтэй болох нь шүү. За энэ дэлхий дээр чинь бизнесийн одоо зогссонгүй айлууд үүсэх нь байна. Эдийн засгийн хямралууд бий болох нь байна. Одоо өсөлтөнд нэрвэгдэх нь байна гэх юм. Энэ мэдээллүүдийг бид нар 10 сарын хугацаанд авсан учраас харьцангуй бид нар л одоо бэлтгэлтэй одоо басан гэж болно сэтгэл зүй. Тэгэхээр энэ бол бид нарт бас энэ бэлтгэл хийх тэгээ энэ боломжийг бол хангалттай сайн олгосон. За улс төрийн манлайллын хувьд бол одоо энэ улс орнуудын жишээг ингээ харж байхад яг лидерийгаа яг юу гэж хэлэх нөө гэдгийг энэ үед бүгд арт түмэн харддаг юм байна. Жишээлхэд одоо Меркель бол сүүлийн үед ингээл 7 хоног болгон арт түмэндээ хандаж мэдээлэл хийж байна. Сүүлийн үед бол гуугаа те та нар энэ одоо өөрсдөө ухамсартай байна уу? Бити айл хэсээр яг арт иргэд бол яг энэ хөл хорионы хувьд бол энэ удирдахч нараа их харж байдаг. Тийм учраас удирдахч нарын одоо тэр амнаас гарч байгаа үг шийдвэр ер нь алдаатай байж болохгүй. Хүмүүсийг аль болохоор тийм урам зориг өгсөн, найдвар төрүүлсэн ийм одоо байх хэвээр байна. Тэгэхээр гадны улс орнууд бол одоо засгийн газар энэ ер нь маш сайн манлайлал үзүүлж байна гэж ярьж байна. Харин та юу хийв? Тэ сөрөг хүчин сайн ажиллаж чадчих байгаа юу энэ тал дээр? Тэгэхээр сөрөг хүчин бид бол хамгийн ихний бидний гол асуудал бол энэ төсөв хөрөнгө. Сая 20 оны тодтол 21 оны төсвүүдээр бол үнэхээр манай бүлэг бол хоолоогоо сөөтлөө хэлсэн. Гэхдээ энэ төсөв чинь биш байна. Энэ чинь ковидын үеийн төсөв штэ гэж одоо зөндөө хэлсэн. Одоо манах ерөөсэй гэдэг. Зарим бүр заах нь 2-3 сарын дараа байдал харъя гэдэг нэг. Монгол хүний нэг муухай одоо нэг зөөр үгэд сүх далайд л үхэр амар гэдэг. Бүр нэг аюулын л ирэхгүй уул ингээд зүгээр жирийнхаа яваад яваад. Сөрөгчнийхээ үргийг бол сайн биелүүлж байгаа гэж төрөж байна. Тийм. За ойлголоо. Дорж хааны гишүүний хувьд. За сая нэг сарын хугацаанд юу хийсэн бэ? Хатуу хөл хорионы нэг өдөрт Монгол улс эдийн засаг, Монгол улсын эдийн засаг 65 тэрбум төгрөг алдчихааг та мэдж байгаа юу? Ер нь одоо шулуухан шударгал хариулах хэрэгтэй баг тийм. Нэг сарын хугацаанд юу хийсэн бэ л гэдэг. Нэг сарын хугацаанд бол гэртээ байсаа. Нэг Хоёрдогт их хурлын гишүүч манлайлалд явах хэрэгтэй шүү дээ гэсэн асуулт байгаа шүү дээ. Гэтэл энэ өмнөх сонгуулийн үеэр өмнөх парламентын үеэр 4 сард дээр хууль гаргаад цар тахлын үеийн хууль гээд 12 сарын 31-ний өртөл бүх их мэдлийг засгийн газарт өгсөн байхгүй. Хурдтай шийдвэр гаргахын тулд тий. Тэгэхээр их хурлын гишүүд бол шүдгээ ачлан болцоо. Тий. Яг одоогийн энэ тохиолдолд.
Нэрхээ сайд шүтгүү арслан байгаа дээр гэсэн одоо эсрэгээр болсон. Сая бол их хурлын гишүүдийг бол та нар гэртэй байгаараа тойргоороо битээ явж ажиллаараа. Тэг яг хөө нэг тийм цаг хугацаа байгаа болохоор монголчууд нэг талдаа байх нь зүгтэй л гэсэн байдлаар бол ханцаа. Харин зүгээр суусныг бол зүгээр суугаагүй л тэгээд маш олон зөвлөмжүүдийг боловсруулж өгсөн. Хөдөлмөр үндсэн нам дотор маш олон судлаачид байдаг, think tank байдаг. Тэндээсээ бид нар ийм юм арга хэмжээ авах хэрэгтэй гэж шинжилгээ ухааны үндслүүдийн гарч ирэв, зөвлөмжүүдийн гарч ирэв. Эдийн засгийн хувьд ийм байна гэд. Ер нь бол бид нар энэ ковид дөнгөж ухаанд гарсан, тий. Ухаанд гарсан өдрөөс нь ахуулаад энэ эрсдэл орж ирэх нэ ийм юм арга хэмжээ аваа гэд. Ингээл бүх аргачлаар нь эдийн засгийнх нь үзүүлэлтүүд нь гарч ирж тавьсан байхгүй юу? Зөвлөмжүүдийг Маш хэрэгтэй тод зэрэг хүлээж авч байна. Хүлээж авч байна. Асуудал нь хүлээж авч байна үгүй юу гэхээр. Ер нь бол авахгүй байсан. Тэ? Төсөө тодохгүй байсараага сонголтоо зоолгсон. Дараа нь тодтгсан. Тэгээ одоо ингээд төсөв 2021 оны төсөв ярьж байхад мөн адилхан өөдрөгөр төсөвлсөн. Маш олон удаа хэлсэн. Тэгээд ер нь бол тодтгохгүй л гэсэн байр суурьтай байгаа. За энэ бол зөвхөн төсвийн асуудал шүү дээ. Харин зөвхөн хамгийн сүүлийн гарсан шийдвэр бол зүгөө. Маш их хэмжээний мөнгийг одоо зүгээр тараадаг болох хэрэгтэй. Төрөөчийн одоо нэг сарын нэгэн дэлүүдтэй ерөнхийлөгч нь ерөнхий сайттайгаа гарч ирэнгүүт настачуудын тэтгэврийн мөнгийг одоо тэглэе гэд. Зарим нь ингээд тэтгэврээ тэглүүлээ, зарим нь нөгөө бишээ. Юу тэтгэврийн зээлэх, зарим нь зээлгүй хүмүүс нь ингээд одоо бид нар яах юм бэ гэдэг. Монголчуудаа хуваасан, дээрэснээ популизм дагуулсан, дээрэснээ мөнгө хэвсэн их буруу арга хэмжээ хийсэн багхгүй. Энийгээ дахиад ерөнхийлөгч нь оруулж ирсэн би бол эсэргүүц. За харин ерөөхдөө сүүлийн засгийн газрын энэ бол яг иргэд рүү чиглэсэн, амжиргалуун чиглэсэн арга хэмжээ бол чадсан шүү. Бүгдийн мөнгө шийдвэр зөв үү буруу юу гэдэг дээр дараагийн асуулт байгаа. Юутай харьцуулал зөв үү? Юутай харьцуулал өшөө сайжруулж болох байсан бэ гэдэг асуулт байгаа. Дараагийн асуултыг ундрам гишүүн тавь. За өчигдөр МЭК судалгааны төвийн төвөөс гаргадаг улс төрийн барометрээр яг энэ ковидын үед их хурлын рейтинг маш унсан байна. Яагаад вэ гэхээр одоо ковидын үед их хурл юу ч хийгээгүй. Ялангуяа гişүүд ямар ч санал санаачлахгүй ажилласаа гэсэн. Нэг сарын хугацаанд юу хийв? Тэгэхээр энэ ковидын үед ер нь ямар санал санаачлаг гаргах боломжтой боломж үнэхээр байхгүй байна уу? Эсвэл гаргахаар дэмжихгүй байна уу? За, юуны өмнө одоо Монгол улсын үндсэн хуулиар бол бидний эрх үүргийг зааж өгсөн байдаг. Их хурлын үүрэг нь юу юм? Мөн одоо засгийн газрын үүрэг нь юу юм бэ? За мөн онцгой байдал зарлах юм бол одоо бид нар бас яаж оролцох юм бэ гэдгийг зааж өгсөн байдаг. Дээрээс нь 2017 онд гамшигаас хамгаалах тухай хууль гэж батлагдсан байдаг. Тэгэхээр энэ гамшигаас хамгаалах хуульд бас одоо энэ өндөржүүлсэн бэлэн байдлын үед их хурл нь юугаа хийх юм? Улсын онцгой комисс нь юугаа хийх юм? Үндэсний комисс нь юугаа хийх юм бэ гэдгийг зааж өгсөн байдаг. За мөн энэ хуулиар бас иргэдийн одоо эрхчлөлийг ямар хүрээнд хязгаарлагдчих болох юм бэ? Одоо сонгох эрх нь хязгаарлагдсан ч гэдэг юм уу бүр ингээд нарийн бас эрхийн ч гэсэн хязгаарлаад өгч гсэн байдаг. Тэгэхээр энийхээ дагуу их хурлын гишүүнээс гадна бид нар ч бас иргэн одоо бас зарим нэг мөрдөх хөстө төр зааврын бид нар мөрдөөд ихэнх цагийг бол мэдээж гэрээсээ ажилласан байгаа. Гэхдээ гэрээсээ ажиллахтаа бол зүгээр суугаагүй. Ер нь бол хамгийн анхны энэ ковидын эрсдлээс урьдчилан сэргийлэх засгийн газрын тогтоол бол 1 сарын 26-нд 20 оны 1 сарын 6-нд гарсан байдаг. Тэгээ энэ тогтоол дээр бол бид нар одоо хэрхэн босчлынхаа үйл ажиллагааг явуулахын хэрхэн ард иргэдээ одоо эрүүл мэндийн салбарт хамгаалахын дээрээс нь ухаантайгаа ойднуудаа авчрах мавчрах гэдэг нэлээ юм өргөн цар хүрээтэй тогтоол гаргасан байдаг. За мөн одоо ажлын байрыг ч гэсэн бид нар одоо алдахгүй байх ёстой. За гэхмэчлийн энэ зүйлүүдийг энэ засгийн газрын тогтоолд гаргасан байдаг. Аа үүний дараа 3 сард бол Монгол улсын шатар сайд одоо коронавирустэй тэмцэх стратеги төлөвлөгөө боловсруулж бас батлуулсан байдаг. 3 сард. За 4 сард нь энэ ковидын хууль батлагдсан байдаг. За тэгээд 5 сард энэ гамшигаас хамгаалах тухай хуулийг шинчилэн найруулсан байдаг. Гэхмэчлэн одоо энэ гарсан бүх хууль тогтоомжийн хүрээнд бид нар бол өнөөдөр ажиллаа хийгээд явж байгаа. Онлайнаар бол их хурлын дэрэг түр хороо байгуулагдсан байна. Түр хороо миний мэдчээр 3-4 удаа энэ ковидын хуулийн хэрэгжилтийг сонссон байгаа. Тэгэхээр 3 гишүүн маань бол ерөөхдөө карантины 1 сарын хугацаанд бол зүгээр суугаагүй гэж хэлж байна. Та нар гэхдээ одоо яг сонгуулийн үеэр баг айл болгоны хаалга тогшоол тойрог дээрээ ерөөсө яваагүй гудам ороагүй айл байхгүй байдаг үсттэй. Тэгэхээр яг ийм цар тахалтай байгаа үед ягаад тойргоор явж болохгүй гэж. Тэр Нямбатар гишүүнийг генерал нөгөө тэтгэвртэй байсан генералынд очиж нэг шагнал гардуулсаас тэгээ хүмүүс үл маш шүүмжилсэн байсан. Та одоо мандалайлгүй байна. Энд чинь бүх хүнд хамаатай өндөржүүлсэн бэлэн байдал гэж. За дараа нь манай хит хитэн гişүү. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ бүх нийтийн бэлэн байдал гэдэг бол өөрөө одоо иргэн хүн бүх хүн биелүүлэх хэвээр бид нар бол харин цахимаар нилээд чуулган
байнгын ороод энэ цар тахалтай холбоотой нөгөө төр хороод ажлын эсгүүд гээд хуралцсан. Хүмүүс уцчихсэлтэй та ирж бидний нөхцөл байдлаа танд очих гэхээр нэгдүгээрт одоо энэ чинь бас тэгэхээр лантуун төхөө төрийн бус байгууллагын хүнсний аян зохион байгуулад Food Bank зохион байгуулад улсын онцгой комиссоос одоо зөвшөөрөл аваад 800 өрхөд хүнс тарааж өгсөн байлаа. Яг өдрийн орлогоор 800 хүнсгүй байгаа 800 өрхөд хүнс тараасан байл. Ийм ажлыг хийх боломж бол байсан байх гэж бодож байна. За дараагийн асуултыг чулуун бэлэг оролцогчоос асууя. Олон улсын одоо парламент засгийн газрын ажиллаж байгаа зарчмыг харьцуулахад ч тэр ер нь энэ ковидын үед улс төрчдөөс бид нар юу хүлээх хэвтэй юм бэ? Улсын онцгой комиссын мэдээ бол нэг зүйлээр эхэлдэг л дээ. Бид нар олон улсад одоо ковидыг сайн хадгалж байгаа жишээнд явж байгаа. Яг алдаа гаргаал эцтэй бид нар анх удаага байгаа энэ төр гэдэг. Ер нь бол бүгдээр дэлхийд дээр л анх удаа ковид-19-тэй тулгарч байгаа байх. Тэгэхээр энэ бол сэтгэлгээний хувьд бол их өөр юм аа. Энэ нэвтрүүлгийн гол зүйл бол улс төрийн манлайл гэсэн шүү дээ. Тэгэхээр улс төрийн манлайл гэдэг нь сайн дурын үндсэн дээр байдаг зүйл байхгүй юу? Би манлайл, би шийдээ, би гаргая гэдэг улс төрчөөс хүсэл эрмэлзэл шаарддаг. Тус одоо гişүүч чиг заах байга ажилласан. Тэг зүгээр суугаагүй энэ төр гэдэг бол зүгээр цалиа аваад те их хурлын гişүүний цалиа аваад туслахтай ч юм уу тусгай хамжиндаа байж байгаагийн хувьд тэр хуралдаа суух хэвээр зүгээр цолгүй ажиллах хэвээр а улс төрийн манлайл гэдэг бол илүү санаачлагтай байх хэвээр тийм. Тэгэхээр олон улсын ковидтэй холбоотой улс төрчдийн манлайл их хурлын төвшөнд хууль тогтоогчдын төвшөнд ямар байна вэ гэхээр илүү хүний эрхийг хамгаалах чиглэлээр илүү ажиллаад харагдаад байгаа байхгүй юу? Яг тэр ковид үед ч нөгөө онцгой бүрэн эрхийг захийн газарт өгөөд байна шүү дээ. Тэ улсын онцгой комиссттой ч юм уу? Улс орнууд ийм нөхцөлд хүний эрх маш ихээр зөрчигддөг юм байна л да. Иргэний эрхийн асуудал. Манайс хангалттай зөрчиж байгаа шүү. А яг ийм үед тийм хууль тогтоогчдын хийх ёстой зүйл бол юу гэхээр хүний эрхийг яаж хамгаалж байгаа юм бэ? Тэ? Иргэдтэй үйлчлэгээ яаж үзүүлж байгаа юм бэ? Илүү дуу хоолойгоо өргөж, илүү шахан шаардж ажиллах ёстой байна. Тэгээ манай юунуудаас бол яг байгаад тэгээд эрхийн сайд хариуцсан энэ чинь харж индаа гэсэн маягтай байгаад байна гэдэг нь бол их хурлын гишүүдийн хувьд бол улс төрийн манлайлж байгаа юм. Тутмаг нь чарч. Хоёрдугаар сөрөгчний хувьд ч гэсэн ер нь бас сул байна. Хүний эрхтэй холбоотой зүйл хэлхийн хооронд иргэдэд яаж илүү ихээр мөнгө тарах тухай нэг уралдаан руу орчлоо шүү дээ. Барин чи эргэлгэсэн сонгуул руу орчихоо яач вэ тийм ээ. Олон улсын чихэр бол нэг ерхий сайдууд бол бүгд тус орно манлайлж байгаа. Тэгээд сайн жишээнүүдээр хатна гурван үндсэн зүйл хийгээд байгаа юм л та. Нэгдүгээр нь бол маш богино хугацаанд голомтыг олоод хянах нэг ажил хийж байгаа. За хоёрт нь бол иргэдтэй замын зургийг тодорхой болгож өгч байгаа байхгүй юу? Төлгөөг байх. Бид тийм та нар тэд хоногийн дотор ийм ажил хийгээрээ. Бид 7 хоногийн дотор энэ голомтыг барь. 8 хоног дотор ийм ажил хийн. 9 хоног дотор ингэ гин. 10 хоног дотор бид нар ийм үйлчлэгийг нээнэ гэдэг бүх зүйл тодорхой болчоор иргэдийн хувьд яа тэгэхэр хэд хоногийн махны нөөцлөх юм. Ойлгомжгүй учраас нөгөөдөл чинь нөгөө дэлгүүрээр очиж шавар алдаад махны алан болоод байдаг. А 7 хоног тэрчих гэж тодорхой зураг хэлэх юм бол асуудал байхгүй. А компанид юу хийж чадахгүй байгаа шүү. Тий, компани тодорхой хугацаагаар гэдэг нэг үгтэй шүү. Манай үг. А компанид хувьд яа тэгэхэр за бид нар ихний ажилд ийм үйлчлэг нээ. Тэд хоног дотор энэ үйлчлэг нээ. Б хөлбөр нь ихсвэл тэд хоног дээр ингэнэ гэдэг бүх зүйлээ тодорхойлчихоор нийгмээрээ өдөртмийн үйл ажиллагааныхаа менежментийг хийгээх боломж олддог. А манай онцгой байдал дээр бол тийм огт байхгүй. Тодорхой бос хугацаагаар гэж би мэд чи нойр олгүй явж гин нэг хувийн л юугаа гаргаад ахаас биш нэг тийм захиргааны агаар л яваад байна л да. Аха, за ойлголоо. За гамбалт оролцогчоос асууя. Ерөнхийдөө манай хилцүүлэг сүүлийн 3-4 дугаараараа одоо ковидын үед эдийн засаг хүндэрлээ. Бизнесүүдийн нөхцөл байдал маш одоо хэцүү нөхцөл байдал байна гэдэг талаар бол салбар салбарын хүмүүсийг урьж хангалттай тоо статистик ярьж хилцүүлэг өрнүүлсэн. Тэгэхээр урчигдар авсан засгийн газраас гаргасан шийдвэрийг бол одоо олон хүн сошиал дээр бол одоо болж ир гэж үзээд байна л да. Гэтэ юутай харьцуулбал болж байгаа вэ гэдэг нь бас нэг харьцангуй ойлголт. Яг таны хувьд бизнес эрхлэгч одоо хүний өнцгөөс харах юм бол тэ яг танаа бизнес дэмжлэг болж байгаа талаар харах юм бол хэр зэрэг ажлын байр хадгалж чадах үйц дэмжлэг болсон гэж үзэж байгаа вэ? Засгийн газрын одоо сүүлийн шийдвэр цахилгаан тог дулааны үнийг тэгэлсэнтэй холбоотой шийдвэр. Тэг яг мэдээж хэрэг нь бол дэм үгэн шүү дээ. А гэхдээ тэгсэн тэгээгүй бизнес сохссон ерөнхийдөө их олон аж ахуйн нэгжүүд бол хаалга хаацсан. Дампуурлын хэв маяг руу орцсон байх цаг үед бол энэ бол нэг тийм дөрвтэй айхтар нөлөөлөл байхгүй. Хоёрдугаар судалгаа тооцоол үр дагавраа жоохон дутуу яаруу гаргасан шийдвэр гэж надад хувьд санагдсан. Тэгвэл бизнесийн өнцгөөс харахад энэ юугаар батлагдж ийнө гэхээр одоо ингээд хэд хэдэн аймагуудаар хит хэрэглэнүүд үүснээс үүдэл хэд хэдэн аймагуд тоггүй бол хязгаарлалтанд орох гэж байна. Энэ нөрөө ямар нэгэн судалгаа тооцоолгүйгээр тэд хүртэл өнөөдрийн өнгөрсөн саруудын одоо өнгөрсөн жилийн мөн үетэй харьцуулж хагаад энээс хэтрүүлсэн тохиолдолд өөрөөсөө төлөнч гэдэг юм уу нэг жоохон юм арга юутэйгээр явах юм бол гомдцсон, туйлтцсон, үлссэн, төр засагтай итгэл нь унтсан асар их хохирцсон ийм нийгэм өөрөө
боломж олдоход эргээд энэ төр засагч байна уу нийтийн боломжигч байна өөрөө аль тохор илүү их хүртэж бүхэл боломжоороо энийг яаж өөртөө тодорхой хэмжээний ашиг болох уу гэдэг хин дээр нөө хит ачаалл гэдэг юм чинь ингэж үүсч гарч ирдэг. Тэнс хүн иддэг хоолны ихсэж байгаа даа биш. 10 гаруй жилийн өмнөөс манай улс чи өөрөө чөлөө цах зээл гэдэг юмнаас байхгүй болоод эрхэрж байгаа намыг ивэлдор эрх мэдлийн төшсөн ийм бизнесийн хэв маяг руу орсон манай Монгол улсын эдийн засаг бизнесийн орчин байна. А ийм хэлбэрээр явж байгаа болохоор эргээд нөгөө энэ юм маань тодорхой хэмжээнд ийм онцлогтой яваад байгаа нөгөө чөлөөт эдийн засаг чөлөө цах зээл гэдгээр хэсэ ойлголтгүйгээр бизнесийн салбар бол маш хүнд байдалд байгаа. А бизнесийн салбарт бол дорвитой нэмэр болох ус хэмжээний арга хэмжээ бол одоогийн байдлаар засгийн газрын зүгээс бол авч хий чадаагүй байгаа. Ажлын байрыг хадгалах. Төрөн одон туяа гэж хэлж байна. 10 сарын өмнө дэлхий дээр мэдгдсэн. Цар тахлыг үе шатаар дэлхий дээр хувааж байгаа бол бид нэгдүгээр үе шатыг амсаагүй өнгөрцөн. Нэг осны одоо бид нарт одоо хов заяаны боломжоор энэ бол манай төр засгийн их мундаг оновчтой сайн менежмент хийснийх биш. Энэ бол Монголын хүл ам хүн амын бараг 50% тархмал хоорондоо зайтай амьдрдгийн нэг онцлог. Энэ утгаараа бид нэгийг зөөвөрлж авчрах авчрахын юм байгаагүй. А энэ дэр нэг айхтар мундаг том менежмент хийхээсээ илүү зүгээр л хил таацсан шүү дээ. Энэ дэр айхтар мундаг ухаан мухаан бол нэг хэв байхгүй. Гэхдээ 10 сар гэдэг бол маш сайн хугацаа биднэрт сануулга өгсөн бэлтгэлээ хангараа гэсэн хов заяагаар өгсөн ийм том боломжийг олон нийт бүгд мэдж байгаа. Би үртэл тэрэн дээр дуу хоолойгоо өргөөд өөрийнхөө одоо бас оролцоогоор энийг чинь өмнөөс чинь өөрчлөлт хийчихье гэдэг одоо Сүхбаатарын талбай өмнөх цэцэрлэг түрээлэн дээр ямар утгагүй усан фонтан барив 3.2 тэрбум төгрөгөөр. Тайлбар нь болохоор энэ бол гадны зочид гичтгийг муухай харагдуулаад байна энэ талбай маань гэсэн. Тэрийг би тохицуулчихъя гэсэн. Үгүй гэж байгаа. Та өөрөө хувийн зарлаараа тохицуул. Би хувийн зарлаараа тохицуулъя гэж олон нийтийн сүлжээгээр зарлсан. Тэр ковидын үед хийсэн хөрөнгө оруулалт тийм ээ. Тэгэд яг тэр ковидын үед би тэрийг бүр битсэн. Тэгсэн дээр ковидтой ковидгүй эмнэлэгч чинь коридор твтдэг. Эмнэлгийн тоног төхөөрөмж байдгүй. Дээр нь өшөө ковид болчоод ахаж чам. Гэмт яваад яах вэ бас энэ мөнгөөр чинь 3.2 тэрбумаар ямар их эмнэлгийн тоног төхөөрөмж эмнэлгийн орны нэмэгдүүлж болох вэ гэдэг дээр би акцент хийж тийшээ хандуулахад зөвхөн мушгих маягаар те хотын дарга нь оо ашгүй тэр нэг баян нөхөр 3.2 тэрбум төгрөг өгье гинэ гэж. Би 3.2 тэрбум өгье гэгээгүй. Тэдний тэр цавчаатай тэдний тэр ухаалгын бизнесээ зогсооч очоо. Би энийг болох хэмжээнд нь жорлон тогтчлтыг хийе л гэсэн. Энэ зүгээр би танд нэг жишээ хэлж байгаа. Энэ бол ийм жишээ бол хэдэн 100 гараа явлаа шүү Монгол улсад өнгөрсөн 10 сар дотор. Ялангуяа төсөвтэй холбоотой тийм ээ. Тэглгүй яах вэ? Энэ чинь бидний нөгөө бизнесэл нурааж байгаа, эдийн засгаа нурааж байгаа л том нотлох баримт. Засгийн газрын сүүлийн шийдвэрийг бол бизнес эрхлэгч хүний хувьд бол төдийлөн тийм оновчтой шийдвэр бол чадаагүй. А дэмжлэг болох уу гэвэл баг зэргийн дэмжлэг болно гэж байна. Тэгэд энэ засгийн газрын шийдвэр одоо их хурл дээр хилцэгдэхгүйгээр батлагдчихж гэнүү те. Засгийн газрын шийдвэр засгийн газар дээр хилцэгдээд батлагдана л та. Тэгээд таамар энэ дээр одоо энийг ийм болгож сайжруулчих байсан юм гэсэн ямар ч санал оруулах ирэхгүйгээр батлагдцсан гэсэн үг. Бид нар бол хууль тогтоох үүрэгтэй. За тэгээд дээрэс нь их хурлын тогтоолыг бол босруулж гаргадаг хуулийн хэрэгжилтийн хяндаа ийм байгуулаг шүү дээ. Дээрэс нь яг ийм онцгой байдлын үед 76 толгойтой юм шиг улс оронч явж болохгүй. Энд одоо ямар ч мундаг улс төрийн манлайлагч байлаа гэхэд нэг зангидсан гашиг явах хэрэгтэй. А энийг бол манай яг энэ гамшигаас хамгаалах хуулийн дагуу үндэсний зөвлөл буюу ерөнхий сайдаар ахлуулсан энэ ажлын хэсэг хуралдаад энэ засгийн газрын шийдвэрийг гаргаж байгаа. Төрөний бас энэ 10 сар одоо бурхны авралч гэж энэ одоо хилээ хаацсан байсан учраас гэж юм л та. А би бол одоо нөө Сэлэн аймагт сонгогдсон. Яг одоо манай тэмний голомт гарсан байгаа газар шүү дээ. Энэ хойд хилээр бол өдөр болгон бидний хүнс ахын хэрэглийг зөөж өчнөө төмөрт замын тээвэр болон автомашины тээвэр орж ирж байсан. Энийг бол бүгдийг нь халдвар гүйжүүлэх за тэгээ урт хойно гүпөрт яваал ингээ зохион байгуулалтаа бид нэр хийжээж энэ улс орны дотоод хэрэглийг хангаж исэн. Зөв зүгээр бүх хилээ ингээ хаачаад би битүү суугаад байсан юм байхгүй. Бид нар 10 сар бол ажилласан гэсэн үг. А тэгээ хүмүүс авсан штэ. Маш олон иргэдэд бид нар боломжоороо татаж авсан. Ухаанд байгаа оюутнуудаас ахуулаад хоёр тий сөрөг хүчнээс асууя. Одоо саяын энэ шийдвэрийг иргэд нааштай хүлээж авч байгаа нь магадгүй нөгөө сая төгрөг бэлэн мөнгөөр тараах шийдвэртэй харьцуулах юм бол одоо ихтэй ажгүй шийдвэрээ гэж үзэж байгаа хотоогоор бол гэхдээ энэ шийдвэрийг засгийн газраас танилцуулахдаа мэдгдлээ хийхдээ одоо нэг тийм үнгүй юм өгч байгаа мэтэр
шийдвэрээ танилцуулсан шүү дээ, тийм ээ. А гэтэл цаанаа тэр Эрдэнэ төвлөрт Эрдэнэс 5 толгой компани төсөв төвлөрүүлэх мөнгө ирэх онд байхгүй болно л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр магадгүй хэрвээ тэр талаас нь харах юм бол тэр төсөв төвлөрүүлж байгаа мөнгөө харин ингэж шууд үнгүй юм шигээр тараахгүйгээр ахин одоо загварчлаад ажлын байрыг хадгалах тал дээр ч юм уу те өрхийн орлогыг дэмжих байдлаар арай өөр шийдвэр гаргах боломжтой байсан уу? Энэ тал дээр та хоёроо. За нэгдүгээрт энэ их хурлын гишүүдээ сонсдог юм уу гэсэн нэг асуулт байна. Тэгэхээр яг энэ удаа бол сонссонгөө. Яа тэгэхээр их хурлын даргын захирамжаар ажлын хэсгүүд байгуулагдсан. А би ямар ажлын хэсэгт орсон бэхээр чожсөрөн гишүүнээр ахлуулаад за яг энэ цар тахлын үед аж ахуйн нэгжүүдийг хэрхэн дэмжлэг үзүүлэх вэ? Уул уурхайн байгууллагаас бусад бүх одоо салбарын үйл ажиллагааг ер нь яаж дэмжих юм? Айл өрхийг яаж дэмжих юм? Энэ дээр ажлын хэсэг байгуулсан. Бид нар хоёр удаа хуралцсан. Нийслэлийн асуудал, эрчим хүчний асуудлыг сонсоод яг ерөнхий сайдын мэдээлэл хийдгийн өмнө өдөр нь манай ажлын хэсэг хуралдаад эрчим хүчнийхнийг дуудаад эрчим хүчнийхэн дээр ямар одоо хөнгөлт дэмжлэг байж болох вэ гэдэг ярилцахад эрчим хүчнийхээ юу гэж хариулсан бэхээр үнэхээр энэ салбар маш хүнд байдалд орсон байгаа. Одоо ачаал жоохон нэмлээл бол энэ ачааллаа даахгүй. Байгууллагуудын одоо яг өр авлага байна гэдэг ингээд ажлуудаа танилцуулсан. Орсоос авах, төлбөртөө авах тогны төлбөр өгөх юм гэдэг шүү дээ. Тэгэнгүүт бид нар яасан бэхээр за манай цогтгэрл гишүүн маш нарийн судалгаа хийсэн байсан. За одоо ийм салбар хүнсний салбарт хэдөө өөрчлөгдсөн байна, тэр нь ингэсэн байна. Хавтгаарулж дэмжлэг үзүүлээд ерөн дэмий юм байна. Яг тус бүрд нь таарсан гэ бид нар чинь ингээд ярилцж байгаа байхгүй. Тэгэнгүүт маргааш нь так гэл ингээд гаргачаад тэр бол бидрээс ямар санал авахгүйгаар тэгэхээр энэ дээр бол хэрвээ тэх юм бол ер нь их хурлын гишүүд гэж байгаад ч яах юм. Тийм нэг ийм асуудал. Дээрээс нь өрх рүү чиглэсэн асуудал дээр бол болж гин. Энэ шийдвэр бол болж гин. Тийм ээ. За аж ахуйн нэгжүүд рүү бол хангалттай дэмжлэг болж чадахгүй. Яагаад тэгэхээр бид нар ингээд энэ сүүлийн нэг сар юу хийсэн бэ гэдэг дээр би нөгөө худалдаа хажуулдрын танхимынхантай нэлээд судалгаан дээр суулаал та. Тэгээ одоо би бас дараа нь хэлээ энэ цаг судалгаа бол нэлээд хэцүү нөхцөл байдлаар. Тэндэр бол ерөөсөө л аж ахуйн нэгжүүд хариулж байгаа нь 55% нь татварын дэмжлэг өсөж байна. А 52% нийгмийн даатгалын одоо юугаа бид нар бүр дийлхээ ойллоо гэсэн ийм одоо зүйлүүд байж байгаа. Тэгэхээр мэдээж альва юм бол нэг сайн талтай муу талтай. Тэгэхээр би энийг нэг муу талын юу гэж харж байна гэхээр бид нар нэг солонгосын нэг улс одоо улс төрчдөг лекц уншдаг нэг хүний лекцэнд би суухад бид нарт ингэж хэлсэн. Монголын улс төрчид ерөөс стратеги байдгүй гэж байгаа. Стратеги байдгүй. Тэгэхээр энэ мэдгэдлээс хоош эн чи өөрөө эрчим хүч одоо хүмүүсийн ухамсар сэтгөөгээд маш олон юм нөлөө үзүүлнэ. Гэтэл бид нар энэ мөнгийг хэрвээ л өхөөс юм бол маш одоо өөрсөндөө ашигтайгаар улс орондоо ашигтайгаар 5 жил 10 жилийн дараа чухал нөлөө үзүүлэхээр энэ мөнгийг хэрэгжүүлж болох бас. За эсвэл одоо та нар импортыг орлох хүнсний одоо энэ худалдааг эрхэл үйлдвэр эрхлүүл та нартын бүх одоо энэ зардлыг чинь тэглэе гэдэг чинь. Тэгэхээр бол нөгөө монголчууд яах вэ? Нөгөө бараа зарж яснаа болоод бүгдээрээ нөгөө хөнгөлтийг авах гал нөгөө сарымсаа тарьдаг болно. Кимчигнийхээ тэр байцаамаасээд ингээд бүх одоо нөө тасарчаад байгаа нарийн ногоонууд. Гэтэл одоо яг тэр нарийн ногоо тарьдаг газрууд чинь бүх юм нь хөлдчихсэн. Ингээд дэмжлэггүй жан. Тэгэхээр өөрөөр хэлбэл би нөгөө эдийн засгаа солонгоруулъя гэж ярьдаг ч зөвхөн. Тэгэхээр ирээдүйд Монгол улс энэ эрүүл хүнсээ өөрсдөө хангадаг салбарыг ястаа сэп хийлгээд босгох боломж байсан байхгүй юу? Энэ гоё урамшуулал дэмжлэгийг зөв одоо хандуулж чадсан бол ингээл та нарт ингээ гэдэг ч юм уу. Өөрөөр хэлбэл тэр ирээдүйн одоо бизнесийн сайхан зүйлээ ашиглаж болохс. Нэгсэндээ энэ хоригт орсон улс орнуудын дандаа дотоодын хүнсний үйлдвэрүүд бол маш сайн хөгжиж чадсан байдаг байхгүй юу? За. Дурчхан гүшүүнээс энэ хэрвээ одоо ингээ төсөв талаасаа харах юм бол төсөв дээр ямар өөрчлөлтийг оруулах хэрэгтэй байгаа вэ? А магадгүй энийг мөнгөн хэлбэрээр нь харуул арай өөрөөр одоо бизнесүүдэд дэмжлэг болох үс юу хийж болох байсан бэ? Тэгвэл дээр юу яагаад буу болгоо үргэгээгүй вэ? Их хурлын гишүүдийн юу гэдэг юм бэ гэд. Бодтой л байл та, шударгал. Их хурлын гишүүдийн бүх хэрэг мэдлэгийг нь авцсан. Засгийн газар өөртөө авцсан. Яг коронавигийн гамшигын эсрэг энэ хуйлаа гаргаж ирээд энэтэй хин ноцолдох юм бэ гэдэг нь засгийн газар багхгүй юу? Нэг. За. Гэхдээ яг санал санаачлаг гаргаж болох юм. Санаачлаг зөндөө гаргаж болно аа болно. Тэгтээ шударгал. Их хурлын гишүүд одоо бол их мэдлээ бүгдийн засгийн газарт өгсөн шүү. Засгийн газартаа бид нар хайрцаг тооцох хэрэгтэй. Нэг. Хийж байгаа ажлууд нь харин зөвлөмж өгөх хэрэгтэй. Сарда 2 удаа уралдаа гэж байгаа. Яг түр ороогоо уралдуулахаа өмнөх өдөр нь сэтгүүлчтэйг ингээд нээлттэй 4-5 цаг урал иччих. Эргээ сайд бүгдээрээ сууж байгаа. Маргааш нь хөөрхийн нөгөө нэг гишүүд чинь тойргийнхаа асуудлыг харин гоч айгүй муухан харагдаж байгаа хөөх.
өмнө хөдөр нь 3 4 5 цаг ингээд бүх сэтгүүлчд асуучих юм шин дахиад өөр хин асуухад өө энэ парламент ямар сул юм бэ гэдэг. Ингээд парламент институцийн нэр хүнд унгаад байна засгийн газар. Би энийг бол одоо танаа энэ мэтгэлцээнээр дамжуулаад шууд хэлцмээр байгаа. Монгол Улсад парламентын ачлан эрэгтэй юм уу? Парламент нь илүү одоо бодлого шийдвэр гаргаад явдаг институц байх юм уу? Цаашаага энэ ачлан авч явахд энэ институц үн цэнтэй юм уу гэж байгаа юм бол засгийн газар нас анхаарах хэрэгтэй. Эрэгтэй бас ойлгох хэрэгтэй. За энийг зүгээр дайланд нь хэлчихэж байгаа шүү. А ямар эдийн засгийн бодлого байх хэрэгтэй юм бэ гэдэг дээр бол одоо дэлхийн тэр чигээрэл ижилхэн эдийн засгийн бодлого явуулж хоёр хан чиглэл. Нэг нь иргэдийнхээ орлогыг хамгаалах, нөгөөх нь аж ахуй нэгжийнхээ ажлын байрыг хамгаалах ёртол юм. Гэтэл манайх иргэдэд бол дэмжиж чинь. Аж ахуй нэгжүүдэд бол дэмжиж чинь. Ингээд та нар судлаад үзээрэй. Мөнгөний бодлогоо судлаад үзээрэй. Ер нь бол ингээд 90% нь иргэд халамж. Улаасаа коронатой короног халамж эдийн засаг болцсон байхгүй. Одоо ингээд нөгөө ажлын байрыг хамгаалах бодлого хаана явах хэвээр өнгөт сангийн яам нь болохоор Монгол банк руугаа жишгээд Монгол банкын талаар нөгөө ипотек гэдэг ипотек чинь бол ганц барилгын салбарыг дэмждэг мөн үү? Тэгээд дээрэс нь нөгөө банкны санхүүжилтийн найдвартай их үсрэх гэсэн байдлаар хоёр салбарыг дэмждэг бохоо. А Монгол улсын төсөвгээ төрөнгө оруулалт гэдэг 3.4 их тат зарцаагүй зарцж байгаа тий дамжиж байгаа гэдэг үтсэн дандаа барилгын салбар. Монгол улсын төсөв малган барилгын салбараар дэмждэг, мөнгөний бодлогын барилгын салбараар дэмждэг. Гэтэл тэр нийт ажлын байрны ердөө 7.4% байна. Бусад монголчууд нь яах юм бэ? Тэгээд тийм болохоор ажлын байрыг хамгаалах бодлогоо бол оруулах хэрэгтэй. Энийг бол төсөвтөр оруулж ирээ. Одоо мөнгөний бодлогоор дамжуулаад тохиолдол Монгол банкнд байгаа 7 их найт төгрөг түүхэндээ ийм их хэмжээний мөнгө цуглуулсан. Бодлогын хүн ингээ буураад байхад чинь банкуд ингээ үн цаасыг нь удалж аваад штэ. Нүүдгийн овоорад байдаг. Засаг дээр нь болохоор нэг жоохон ингээ төсөвтэй, тэрийг нь болохоор нэг орон сууцад баахан нөгөө орон нутгад баах үр ашиггүй бүтээн байгуулалтуудыг санхүүжүүлнэ гэдээ ингээ барьцсан. Мөнгө та нар энэ дээр нь тэгээд засгийн газраас зээлийн хөтлөн даалт гарах гэж шаардлаа. Хөөе, маш олон санхүү яарах хэрэгтэй байна. А гагцгүй энийгээ хийх үгүй юу гэдэг улс төрийн эрд зориг хэрэгтэй байна. Хоёрдогт энэ мэдрэлүүдийнхээ үгийг сонсох хэрэгтэй шүү дээ. Гамбал дарагчаас асуу. Ерөнхийдөө бид нар өмнөх хилцүүлэг дээр одоо энэ шийдвэрүүдийг ер нь ямар шинжилгээ ухааны үндэслэл эдийн засгийн тооцоо судалгаан дээр гаргаж байгаа талаар ярьжсэн л да. Тэгээ яагаад гэхээр одоо иргэд бол засгийн газар болон улсын онцгой комисс яг одоо зөв шийдвэр авч чадчаа гэдэг дээр эргэлзэж эхэллээ гэсэн ийм таамгууд бол маш ихээр гарч байна. За магадгүй энэ эргэлзээ саяын сүүлийн шийдвэрээс хойш жоох суларсан байж магадгүй. А гэхдээ яг эдийн засгаа одоо яг ковидын ард ийм байдалтайгаар авч үлдэн а эргээд ингэж итэвчүүлээ гэсэн төлөвлөгөө бол одоо хүртэл танилцуулаагүй байгаа. Тэгэхээр яг та бизнесүүдэд ямар дэмжлэг хэрэгтэй байгаа талаар саналаа хэлэхгүй юу? Ер нь дэлхийн эдийн засгийн хөгжилд хүрсэн улс орнуудын айгүй энгийн жишг л үүдгийг. Энэ олон нийтийн дуу хоолойг сонсдгийн аливаа засгийн газар. Энэ өөрөө олон нийтийг төлөөлж сонгогдсон хүмүүсээс бүрдэж байгаа засгийн газар гэж байгуулагдж байгаа байхгүй юу? Энэ утгаараа олон нийт гэдэг маань ууг нь бол жинхэнэ эзэд нь байхгүй юу? Иргэд гэдэг чинь. Энэнгээр хандаж харьцаж дэлхийн том удирдахч нар энийгээ харж өөрсдийнхөө барометр болгож, өөрсдийнхөө шаблоныг болгож ингэж л үйл ажиллагаа, үйл хөдлөл гарах шийдвэрүүд ээдг. Манайх бол тагд үлээ энэ дээр. Олон нийтний энэ шал өөрийн бухимдаад байдаг тэнцээ бол яг ингээл хэдэн хүмүүс хуйлж байгаа тас өөр шийдвэр гаргаад яваад байдаг ийм л гаж нөхцөл байдалд явж байна л да. Энэ цаг үед бол хамгийн гол хөгждөг салбар бол дотоодын аж үйлдвэрлэл, дотоодын хүнсний үйлдвэрлэл. Яг энийг ашиглаж энийг хөгжүүлэх хамгийн боломжтой таатай орчин энэ дээр үүсч гарч ирдэг юм. Тэр нь ямарваа нэгэн инфляцгүй, ямарваа нэгэн дэлхийн одоо нөгөө худалдааны байгууллагын өмнө хүлээсэн гэрээ үүргээ зөрчихгүйгээр хамгийн тааламжтай орчин нэг ёсны хувь тохиолдол чамдвал ингээд бэлэг барьчаад байгаа. Энэ дээр бидний бодлого өөрөө буруу, төсөв нь төр нь өөрөө хулгайтай байгаа болохоор мянга ямар ч эдийн засгийн ухаалаг зөв бодлогыг явуулгыг гэхээр энэ маань өөрөө дандаа юм цорхоо хувингаар ус сөөж байгаа юм шиг ингээд үр дүнгээ өгөхгүй байгаа гэдэг. Нэгдүгээрт энэ хулгайгаа болох хэвээр, хоёрдугаарт олон нийтийнхаа мэргэжлийнхаа хүмүүсийн туршлагатай хүмүүсийнхаа үгийг сонсож эмрүүгээ чиглэсэн бодлого явуулах хэрэгтэй. Монгол улс 1.5 сая квадрат километр газар нутгтай. 50 гаруй хувь нь нэгэн цэг дээр бөөгнөрцөн. Тэгсэн мөртлөөс энэ ямар ч эдийн засаг, санхүүгийн, хөрөнгөний зах зээлийн төв нягтрал биш. Энд 90 гаруй хувь нь ядуучуудаас бүрдсэн хөдөө орон нутагт ямар дэмжлэггүй амьдр чадахгүй болоод үлдсэн малаа зараад ирсэн ард иргэд гуйлахчилж амьдарч байна. Тэгэхээр энэ хоосон түгжрэл, хоосон утаарл энэ юмыг шахмал түлшээр шийдэх биш. Нимж замгүүр бетон ширэнг барьж биш.
энэ ард иргэдэд хөдөө амьдруулж тэр чаддаг хүнсний үйлдвэрлэлийг нэрхлүүлж хэдэн мянган жилийн туршлагатай өв заншилтай энэ дээр нь жинхэнэ утгаараа эрх мэдлүүдийн өгдөг тэр 3% хүүтэй жидүүгийн зэлийг энгийн энэ үйлдвэрлэл хүнсний үйлдвэрлэлийг эрхлэх энэ их маш их эрчим хүч дэд бүтэц сургууль цэцэрлэг барай ийцэн сум хөдөө орон нутгаа эзэнтэй болгож энэ Улаанбаатар хотоо 1.5 сая биш 500 мянган хүн дотор барьж ингэжэл энэ хот чин тэгсэн тэгээгүй утаагүй тэгсэн тэгээгүй түгжрээгүй а хоосон нутаг чин өөрөө эзэнтэй болж хүнсний үйлдвэрлэлээ ядаж өөрсдөө ханх боломж үүсгэх юм байгаа орлогогчдийнхэн тоо улам их нэмэгдүүлсэн моргэж ипотек гээд дэлхийдэр байхгүй хамгийн буруу ламбардны тогтолцоотой ийм моргэжийн үгээр иргэн бүр нь өрөнд орцсон. Ийм гуниг менежментийг манай засгийн газар хийж байна. За ойлголоо. Тэгэхээр хараа би саяных дээр нэг тодорхой хэлчихв. Шт энэ төвлөрлийг сарал энэ бүх зүйлийг хийх боломж нь уг нь сая байсан юм уу? 650 тэрбум төгрөгийг энэ асуудлыг засахад төсөвдэр тий одоо зарцуулчихвал уг нь хэрэгтэй байжээ. Хөдөө очиод али ногоотар дэмжлэгийн үгээ эсвэл одоо тэр газар тариал юу гэдгийг импортыг орлох нэг чи юм хийгээх бүгдийн үгээ та нарын хотоос л гараад энд очиод эсвэл татварын шөлөөлөө гэдэг ч юм уу өөрөөр хэлбэл тусгаж аваагүй юу төсөв дээр вакцины төлбөр байхгүй шүү дээ байгаа төсөв дээр 20 тэрбум төгрөг хичил байгаа тэр чинь корона биш ямар ч хэмжээний мөнгийг бол өөх боломжтой байдаг байхгүй юу энэ дээр нэг л юм асуудалх ерөнхий сайд юу өсөө ажиллах байхгүй байхгүй юу Хооронд нь улсын онцгой комиссын дарга юм уу нэг хурандаа гарч ирэл нэг хоолны эрүүлгийг гээл тий. Эхлээд бүгдээрээ энэ хоол ундандаа зарцуулээ. Нийслэлийн орлого 40% тасарчлаа. Гэтэл төсөв дээр яаж орж ирж байгаа гэхээр бүр 400 хэдэн тэрбумыг нийслэл төвлөрүүлэхээр оруулж ирж байгаа шүү дээ. Чи юу гэсэн үг вэ? Эрх мэдэлд өгөх тул ингэ суугаад байна шүү дээ. Тэгэхээр цаг тахлын цогцолтой төлөв ингэ сууж чаддгүй юм бэ гэдэг асуулт мөн үү? Бид нар тэр музейгээ болцооч яг зөндөө хэлсэн. Би бол төсөв тодтохыг үгүйсэхгүй. Тэгээ одоо онцгой байдлыг хийж байгаа бүх юм чинь 7 сарын 1 хүртэл гэдэг чи ер нь бол сонгол юм аа л хийж байгаа гэж харж байгаа юм. Шударгал бай. Клиент бодлогоор явж ирсэн нэг үндсэндээ 2 банкны дунд амьдрал бизнес эдийн засгийн өрнж ирлээ л дээ. Ер нь бол бидэрт мөнгө байна гэхэлэр байна. Хоёрдугаар тас энэ хүний аим нас одоо тий ирсэн асуудлыг бас ирсэн байна. Одоохон төхөө ганцхан минут. Миний нэг өдрийн ном хэрэгтэй хангалт чаддаг учраас үрд мэнд хэрэгтэй учраас ирчүүч бэлгэлдэг учраас эрүүл мэндэд сайн учраас дархлааг минь дэмждэг учраас бид Kagome суудаг. Иргэдийн бухимдаад байгаа нэг зүйл түрүүн улс төр судлаач чулуун билэг оролцогч гэсэн хэлсэн. Ковид гараад 10 сар болчоод байхад эдийн засга ковидын ард яаж хямрал багтаа авч үлдэх вэ? За яг ямар ямар арга хэмжээ аваад яаж идэвхжүүлэх вэ гэдэг энэ төлөвлөгөөгөө засгийн газар ерөөсөө танилцуулахгүй байна. Бүх юм тодорхой бус байна гэдэг дээр иргэд бизнес эрхлэгчид эдийн засагчид бухимдаад байна л та. Тэр ийм төлөвлөгөө ер нь та нар танилцуулсан уу? За ямар ч байсан энэ 10 сарын хугацаанд бол бас яг бизнес эдийн засаг руу чиглэсэн тодорхой арга хэмжээнүүдийг авсан шүү дээ бүгдийг 10 сарын 1 хүртэл гэдэг. Тэгээд энэ бизнес эрхлэгчдийн одоо санал асуулга байлаа л дээ. Эний хариулт нь бол ихэвчлэн яг саяны авсан арга хэмжээ бол бас олонх нь үр дүнтэй гэсэн хариу өгсөн байсан. Яг үнэхээр одоо тэр тайлан дээр аа яг танаа энэ хилцүүлэхт бол улс төрийн одоо зорилгоорч юм уу бас талын яриаг байсан байхгүй би яг танаа одоо хилцүүлийг үзчихээ тэр тайлангийн би ч өөрөө мөст ажиллаж исэн юм чи аваад уншсан аа тэгээд нэмээд одоо миний асуулт бол төлөвлөгөө юу юм байгаа юу эдийн засгийн урт хугацааны төлөвлөгөө байгаа юу ковидын ард авч явах авч үлдэх Яг үүндээ бол тийм одоо урт хугацааны стратег бол би одоохондоо олж хараагүй наа. Гэхдээ таамаар танилцуулаагүй байна. Хинч өнөөдөр маргааш юу болохыг мэдэхгүй байхгүй. Дэлхий мэдэхгүй байна. Бид нар яг өнөөдөр одоо тий ойрын хугацаанд болж байгаа үйл явдлыг хараад ингэх хэстэн байна, тэгхэстэн байна гэдэг зүйлээ бол хийгээд шийдвэр гаргав. А гэхдээ төсвийн хувьд бол ковидыг хамгийн түрүүнд бид нар ковидтай ийм одоо үе ухраас гэдэг одоо төсвийн танилцуулга дээр бичсэн байсан шүү дээ. Тийм учраас эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтыг нэмсэн байгаа. Энэ дээр вакцины мөнгийг энэ жилч байсан эргэжилж бид нар вакцины мөнгийг суулгасан. Гэхдээ вакцины төлбөр байхгүй шүү дээ. Байгаа. Төсөв дээр 20 тэрбум төгрөг хичил байгаа. Тэр чинь корона биш. Үгүй үгүй. Тэр нь тусдаа томоогийн вакцины чинь тусдаа байдаг. Хилцүүлэг хийсэн. Бүр ингээд аа вакцины мөнгө. Үгүй үгүй. Тэр чинь бүр яг байгаа. Би бүр энийг одоо дараагийн асуултаа би ингэж тавих байх сайн. Төсөв ерөөс толдох уу? Томоогийн зин чи арай өөр дүн. Вакцинтай холбоотой мөнгө. Вакцины мөнгө тусгаагүй энэ төсөв чинь өөрөө сайн төсөв болчихсон. За байж чараа.
тэр вакцины мөнгө байгаа үг гэж 30 дахь асуудал байхгүй та. Тэгээ яг манайхан бас нөгөө ажил хийж үзээгөө болохоор ингээд тэрэн дээр ингээд маргаа бос төлж байгаа асуудал юм байна. Одоо яг одоо хүн амаа эрүүл мэндийг хамгаалах хамгийн чухал асуудал байна. Биш. Ягаад гэвэл тэгэхээр төсөвдөр мөнгө байна уу байхгүйгаас үл хамааран бид нар ямар хугацаанд богино хугацаанд хаанаас яаж чанартай вакциныг авч ирэх нь нэгдүгээр асуудал юм уу? Яг үнэн тэрийг одоо яриад байна. Ковакс хөтөлбөр тэр харах байо. Хурдан би сангийн хамт ажиллаж байсан 10 жил би олоосан байгууллага 40 гаруй олоосан байгууллагууд хоёр талбайтай ярьцж байсан. Яг энэ хувьд судалгаа хийх нь бол ойлгомжтой ажил шүү. Ганцхан минут. Яаж мөнгийг одоо босгоод ямар шугамар тухайн одоо бараа үйлчлэгийг хутаж авах вэ гэдэг дээрээ бид нар анхаарч байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр улс төрчлөлт биш ээ. Энэ удаа бол бид нар олон улсын байгууллагуудыг ашиглаад тэдний мөнгөөр нэх юм бол маш богино хугацаанд хурдан хэдийг л өдөрийг авчлаа. Олон улсын байгууллагуудад би харьцаатай байдаг ажиллаж ирсэн. Тэгэхээр ямар ч хэмжээний мөнгийг бол өөх боломжтой байдаг байхгүй юу? Тэгвэл 21 оны төсөв тодтохгүйгээр сайн төсөв бол чадсан уу? За төрөлхөний дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санаачлаар ковакс гэдэг хөтөлбөр байгаа. Тэр нь болохоор олон улсын байгууллагууд бүгдээрээ нэгдсэн байна. Энэ бол монголчуудын хамгийн богино хугацаанд 20%-га вакцинжуулах боломж нь. Харин яг мэрэгжлийн байдлаар одоо хамдаад ковакс хөтөлбөрт бид нар ороод явж байгаа гэсэн. За вакцина тэгвэл та бүхэн тгийж хамгаалж ийж. А 21 оны төсөв ер нь сайн болж чадсан уу? Сөрөг хүчний хувьд харахад одоо он эхлээгүй байхад төсөв тодцох шаардлагатай гэж авч ирэв. Ер нь хангалттай сайн төсөв бол чадаагүй юм шүү. 1.5 их найдын алдагдaltaй байгаа шүү. Тэгэхээр хариулах гэх шиг байна тийм үү? За. Нөгөө энэ засгийн газрын шийдвэр гарсны дараа би манай ээж дөөр гэр ороод байдаг байхгүй юу? Баяр шанд. Тэг нөгөө тент хүмүүс яаж авах вэ гэдэг манай ээж тэтгэлд гарцсан их тийм хилтэй амтан байдаг учраас тэр аяхаар айлууд дээр хэсэж их мэдээл зөвлөлдөн л да. Тэгээ би утасцсан ээж одоо ингээд энэ засгийн газрын шийдвэр гарч байна. А нүүрсний шахмат төсний үнийг 50% хямдруулсан байна те. Хэр 75% хэр нөлөөтэй нэ гэсэн чинь нэг манай гудамд бол 30-аад айл байдаг юм а. Бүгдээрээ 10 сард портеророо нүүрс авчдаг юм а. Шахмат төсөө авчдаг юм. Наад чи ямарч нөлөөгүй. Алидины айлууд портеророо авцсан. А одоо яаж юм хэрэг үнэхээр өнөө маргааш яайдаа гэж байгаа нэг 5-6 айл манай гудамд байна. Тэд нарт л хэрэгтэй. Тэгэхээр яг одоо ингээд нөгөө судалгаатай гарч ийнү судалгаа гарч ийнү гэдэг нь эндээс л ингээд харахад заа нэг иймэрхүү ерөнхийдөө л алж байна. Ивэж гэнэ гэдэг болохоос биш тийм яг амьдралаас яасан судалгаа наа. Миний хэлэх гэдэг санаа бол зүгээр ер нь инженеэр ингээд бус тулсуудын ч гэсэн хэлж байгаа хад ковид бол мөсөөлтөд айлтгаад байгаа байхгүй юу? Яг тэр вирус нь бол өөрөө зөвхөн ил зүхэж байгаа хэсэг нь. А тэр мөсөн уулын тэр нөгөө усан доороо хэсэг нь бол юу вэ гэхээр нөгөө ядуурл нөгөө ажилгүйдл нөгөө эдийн засгийн хүндрэл нөгөө хүний эрхийн асуудал тийм ээ энэ бүгд ч доор байна. Тэгэхээр ковид гэдэг энэ цар тахлын асуудлыг томоор нь хараад их хурл ямар түвшинд нь орох юм. Тэ? Мэргэжлийн байгууллага юуг нь хийх юм? Засгийн газар яг аль хэсгүүдийг хариуцах юм гэдэг. Амьд өдөртмийнхэн юм асуудлыг бол хариуцах хэрэгтэй. Ана энэ дэр нэг л юм асуудлах. Ерөнхий сайд ерөөсөө ажиллах хэрэггүй байхгүй юу? Улсын онцгой комисс бол штаб. А бодлогыг хэн гаргах ёстой гэхээр бидний нэхэж байгаа бодлогыг чинь үндэсний зөвлөл а үндэсний зөвлөлийг ахалж байгаа ерөнхий сайд ард түмэндээ мэдээлжих хэвээр юугаа танилцуулчих хэвээр одоо бол төлгөө багчаа дэлхийд дээр юу яриад байгаа вэ сараачлах гаргаад өгч болохгүй дэлхийд дээр юу яриад байгаа нөхөр цар тахлын үеэр ямар бодлого оюулах юм цар тахлын дараа яаж амьдрах юм тэр нэг юм зурглал төлөвлөгөө эдийн засаг улс төр бүх юм чинь цар тахлаа услаад өөрчлөгчөж загварна а энэ дээр яах юм гэдэг ерөнхий сайд хэлэх хэрэгтэй одоо ерөнхий сайд өрөөсөө баг хуранд нь улсын онцгой комиссын дарга юм уу нэг хурандаа гарч ирэл нэг хоолны ирүүлгээл те хоригдчих байгаа хүмүүс хоол нэхэд тэгээд интернет гэл юм ажгүй ирүүлгээд идэг бодлого нь байдгүй. Тэгэхээр одоо бол ерхий сайт гарч ирэх хэрэгтэй. Ажлаа их хэрэгтэй. Манлайлах хэрэгтэй. Сая гişүүд бүртлээ ярьж штэ. Бүх хэрэг мэдлээ ерхий сайт өгцөө ингээд. Тэгээ нөгөө буу мо зүгөө яваад байдаг сүр үзүүлж байгаа бол одоо ч ихнээс тэр сүр мөрөө харуулад өдөрч манлайлах хэрэгтэй байгаа байхгүй. Одоо ирүү дайм болоод энэ чинь нэг генерал хариуцуулж өөрө алга болчих орол харагдаад штэ. Тэгэхээр одоо төсөв тодтоход тэр музей, соёлын төв, спорт заалын төсөөлсөн мөнгөөрөө ажлын байр хадгалахад зарцуулаач гэдэг дээр та бүхэн одоо энэ зөвлөмж санал боловсруулаад өгөөд трийгээ шахаж шаардаж болдгоо мөн. За би танарт нэг юм зураг үзүүлье. Шахмал түлшийн чинь журмаар айл болгонд тодорхой хуваар өгчихсэн шүү дээ. Улсын хурлын гишүүд одоо санал судлын төлөө ялангуяа хамгийн тод санжаар хамгийн сүүл улсын хурлын дарга бие гомбын их болтыг буулгахад ингээ гишүүд ингэж санаачлагтаагаар юм суулт хийсэн байна л да. Суулт юу гэдэг вэ чигсэн? Энэ биш ээ. Тэр чинь наадах чинь өөр цаг үеийх. Уу тий. Яг эрин шигээ. Яг эрин шиг энэ бол зүгээр яг юу вэ гэдгийг харуулж байгаа юм биш. Яг энийн шигээ чичгүү цар тахлын үед төсөв дээрээ ингэж анхаараач ээ. Төсвөө ингэж хуваарлаач ээ гэсэн шахалт үзүүлж болтгүй мө гэж гурван гишүүнээс асуумаар байна. За би хариулцгаа. За. За. Тэгэхээр хүчтэй шахалт үзүүлэх гэж байгаа байхгүй юу? Улсын хурлын гишүүдийн одоо гол үзэл бодлоо илэрхийлэх тэр шаардлага тавих энэ дэр бол байнгын хороо улсын хурлын нэгдсэн чуулган байна. За ялангуяа ер нь энэ цар тахлалтай холбоотой асуудал дээр хамгийн гол асуудал төсөв байна.
төсөв хөрөнгө. Тэгэхээр төсөв дээр бид нар бол үнэхээр хоолоогоо сөтөл ярьсан. Нэг өдөр одоо яг энэ шиг ингээ бүгдээрээ нэг юм футбол гүмсөөд одоо валютынхаа ханшийг алдчихлаа. Энэ жидүүд яагаад мөнгө өгсөнгөө ингээ бүгдийн яга бид нар бас нэг иймэрхүү зүйлхтэр бас анхаарал татагдаад яригч. Тэгэхээр энэ дээр одоо би зүгээр айлын эхнэр хүний хувьд ээж хүний хувьд нэг л юм хэлээ л да. Өнөөдөр манай гэрт одоо хин нэг нь одоо янз бүрийн ковидтэй үеийн гэхэд хүн төсвөө яадгүй гэхээр янз бүрийн юм зарцуулахгүй штэ айл. Тэ штэ мөнгөө. Тэнд одоо очиод юу гэдэг юм би нэг шүү баунч гэдэг юм уу тэнд очиод би нэг одоо нэг дахиад нэг хаус авчиж гэдэг юм энэ байрныхаа үр зээлийг төлж дуусаагүй бол би дахиад гурван байшаа хинч тэгж төсөв бодохгүй байхгүй одоо ялангуяа одоо төсөө барьж байгаа гэрийн эзэгтэй а гэтэл яагаад улсын төсөвт тэгж гэрийнхаа төсөвт ханддаг шиг хандахгүй байгаа юм бэ гэдэг л юм бид нар тэр музейгээ болцооч яг зөндөө хэлсэн музейгийнх нь бүх чагсаалтыг гаргаад өглөө дээрэс нь энэ олон шинээр эхлэх соёлын төвө төр хүлээчээч гэж барихгүй гэж ааш төр за энэ олон гой гой газруудынхаа битгий нураачаач э одоо энэ төм үзэн төрч нур битгий нураагач эхлээд бүгдээрээ энэ хоол ундандаа зарцуулээ өнөөдөр энэ өрхийн амжигаагаа дэвшлээ энэ аж ахуйн нэгжүүд үгүй л гэж байхгүй үгүй тийм байхгүй болж гээ ингэж гээ а гэтэл одоо миний хамгийн санаа зовж байгаа юм юу гэхээр нөгөө төсөв ингээд төсвийн хууль гарцсан байна шүү дээ. Гэтэл нөгөө орлого нь орж ирэхгүй байхгүй. Тэгэхээр одоо ямар юмараа тэр төсвийн хуулиа биелүүлэх юм гэдэг нь өөр ойлгомжгүй. Нийслэлийн орлого 40% тасарчлаа. Гэтэл төсөв дээр яаж орж ирж байгаа гэхээр бүр 400 хэдэн тэрбумыг нийслэл төвлөрүүлэхээр орулж ирж байгаа шүү дээ. Чи юу гэсэн үг вэ? Хуучин ковидгүй үед 300 хэд байсан. Одоо ковидтэй үед 400 хэд. Өнөөдөр яаж нийслэл орлогоо бүрдүүлэх вэ? Бидний нөгөө төсвийн хууль хэрэгжихгүй байхгүй. Тэгэхээр энийг л нэгтгэх За за асуулт нь бол ийм асуучлаа ш та нар энэ хэд чи ингэ суучаач ээ. Бара суучаач хамаагүй. Энэ бол алтан тушаалаа асуулт хийх тул те. Ирэх мэдэл төрхийн тул ингэ суугаад байна ш. Гэтэл та нар алтан байгаа тул ингэ сууч чаддгүй юм бэ гэдэг асуулт мөн үү? Ахны тойрохгүйгээр шууд хэлээ. Болно. А тэгтээ асуудал байна аа. А би тухайл бол уриалга гаргасан ш. Хуваачсан юм шиг байлаа л да. Тухайл бол одоо энэ жилийнхаа бүх хөрөнгө оруулалтуудыг бүгднгийн гишүүдэд зарцаач яа. Шинээр хуучнуудын зарцаач яа. Бага их ус рүү ажлын байрыг хамгаалахад зориулчаа гэд. Ер нь нэлээх ярьсан да. Хамгийн энэ дээр бол ингээд тийм шүү гэж нэг цаан хотоос гарсны хорил өйдیں۔ Шудрагал бай. А тэгээд Монголын энэ зовлон ч одоо ингээд өнөөдөр л ковид үеэр бид нар мэдчихэж штт ямар төсөв бидэрт байдаг, төсвөр юу хийдэг гэдэг арт юм ойлгож игшээд байгаа байхгүй. Энэ чинь өмнө зөндөө яриад ойлгодоггүй. Яагаад вэ гэдэг тэгэхээр манай энэ нэг сонгуулийн тогтолцоо 76 жижиг ингээд жижиглээ айчдаг. Дээрэс нь одоо энэ орон нутгийн нэгжийн удирдлага бүгдэц төсвийн хамгийн болж бүтэхгүй энэ систем нь эндээ идэх байхгүй. Тийм болохоор одоо орон нутгийн нэгжийн тухай хууль дээр өөрчлөё. А тийм болохоор энийг хэн өөрчлөх юм бэ гэхлээр яаж өөрчлөх юм бэ гэхлээр сонгуулийн тогтолцоогоо өөрчлөхгүй бол болохгүй. Ер нь бол шүү дээ эхлээд энэ оны төсвийг бас ажлын хэсэгт нь би орж ажилласан юм а. Тэгээ энэ удаа энэ жилийн төсөв бол хамгийн анхны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулад төсвийн зарлагыг нэмж болдоггүй. Тэгээ аль нэг зарлалын нэмхийн тулд нөгөөдгийг нь одоо хасчихж ингэж нэмдэгтэй багц дотор нь ийм хуулиар одоо явж байгаа төсөв. А тэгээ энэ удаагийн төсөв төсвийн реформыг одоо ганц удаагийн бид нар төсөв хилцээд хийж чадахгүй шүү дээ. А давуу тал нь юу байсан бэ гэхээр за нэгдүгээрт бид нар бол эрүүл мэндийн реформыг хий гэсэн. А тэгээд эрүүл мэндийн нэмж өгсөн байгаа. Одоо эрүүл мэндийн даатгалын сан маань гэх тэр чигээр бид нар ярьсан байгаа. Эмийн бодлогоо сайжруулах гэх мэтлэн. За дээрэс нь босрлын реформыг хий гэсэн байна. Өнөөдрийн одоо төсвийн бас нэг барыг хамгийн тавыг босрлын салбар эзэлж байгаа. А тэгээ энэ удаа ажлын хэсэг анх удаа зарлагыг бууруулсан. Энэ их хурал анх удаа зарлагыг бууруулсан, орлогыг нэмэгдүүлсэн ийм их хурал байсан гэдэг би хэлмээр байна. Өнгөрсөн сард та одоо эдийн засгийн нөхцөл байдлаа ч мэдж байгаа. 21 оны төсвийг тодтоход одоо шаардлагагүй хөрөнгө оруулалтыг түр зарцаагаад эдийн засаг руу оруулах шаардлагатай гэж үзэж байгаа юу? Бизнесүүдийг дэмжих, ажлын байрыг хадгалах шаардлагатай гэж үзэж байгаа юм дээр өнөөдөр шүү дээ дэлхийн яг маргааш юу болохыг ч мэдэхгүй тийм нөхцөл байдал байна шүү дээ. Би бол төсөв тодтохыг үгүйсэхгүй. Хэрэв нөхцөл байдал өөрчлөлт тодтох ёстой шүү дээ. Ингээл явах ёстой. Тодтохгүй байлаа гэж гүрийлээг мундаг болчихгүй. Тодтохоо төвшөө сайжулчих болно. Гэхдээ энэ барилга барихын чинь цаана барилгын үйлдвэрийн одоо барилгын материал үйлдвэрлэл за тэр дотор засал чимэглэгэд бас нэлээд хүмүүс байгаа шүү гэж би нэгдүгээр хэлмээр байна. За төсөвтэй би нэг зүйл хэлчих тий. Яг айлхаар нөгөө устд судлаач гэж хөндлөнгөөс харахад оролдод байна л та. Тэгэхээр 21 оны төсөв бол сонгуулийн төсөв. Яа тэгэхээр 2021 оны 7 сард эрхлэгчийн сонгуул болно.
одоо онцгой байдлыг хийж байгаа бүх юм чинь 7 сарын 1 хүртэл гэдэг чинь ер нь бол сонголын маал хийж байгааг харж байгаа. Тэр олон барилга байшин барих гэдэг чинь одоо хавраа 4 сараас эхлээд эх хэрэгчдэд бол одоо бараг сум бүхэн дахиад нэг шав тавьж эхэлнэ л дээ. Юм байгаа. Ин танаа сумыг хөгжүүлэн саналаа одоо эргэлгэж сонгол манаа намд өгөөрэй гэл. Тэгэхээр энэ бол илүү нөгөө бодтой юу харахаас илүүгээр улс төрчсөн сонголын төсөв учраас нэг өөрчлөгдөхгүй ингээ хүчнээд явчих байхаа. А зүгээр ковидын үеэр улс орны удирдахчд илүү юу хийж ийнэхээр сөрөөд шинэ ажлын байр бий болох тал руу их сайн явж байгаа. Жишээлбэл Шинзэлаадны эмэгтэй хэргийн сайдын туршлага байна тийм ээ. Жижиг дунд үйлдвэрлэлд дэмжиж 11 мянган шинэ ажлын байр бий болгоно. Ийм хөтөлбөр зарлалаа. Энэ л үү бид нар засгийн газар хөрөнгө оруулалтыг шууд зарлж чаж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид хүмүүсийн шүүмжлэлд байгаа нь тийм бүтээлч зүйл рүү ингээд багч гэсэн хийгээд түлхээд явах боломж байна. Гэтэл яг уу халамж дотроо арай бүр муу халамж биш. За яг хөө нэг боломжийн хаазмж ингээд өгчлөө гэдэг дээр л одоо сайн шийдвэрийг хүмүүс дүгнэж штэ. За хоёрдугаар нь гişүүдийн хувьд бол хацуудад болж байгаа гэдэг байхгүй юу? А хоёрдугаар нь гişүүдийн хувьд бол бас нэг боломж байгаа. Одоо ч засгийн газар ийм ковид үеэр орж иж байгаа нь аим шиг уул орж ирлээ штэ. Орж ирж штэ. Одоо нэг иргэний эрхийг хязгаарлсан сэтгүүлчдийг одоо тэ үзэл бодлыг шоронжуулсан тийм хөл орулж. Тэгэхээр одоо ингээд ямар нэгэн тийм тэмцэх, өөрчлөх ажил бол бас байна. Тэгэхээр одоо энд ирсэн гурван гишүүн гэсэн бас тэн дээр бас анхаарч өгөөч гэж нөгөө бас иргэн мэж шүү гэж их мэдлгүй. Тэрний хавьд бас ингээд хэлмээр байгаа байхгүй юу? Нөгөө хүний эрхийг хамгаалах чиглэлээрээ нөгөө нэг иргэдийн үзэл бодлоо илэрхийлэх, улс төрийн үзэл үнэт зүйлийг шоронд хийхгүй байх те, эрүүгийн хуулиар шийдэхгүй байх энтэй чинь тэмцэх боломж байна. Хамгийн түрүүнд та бүхэн маань бас нэг тэр засгийн газрын оруулж иж байгаа хуулийн дээр бас 20 гитэр тавих санал бодлоо илэрхийлэх тийм боломж байгаа шүү л гэж. За төсвийн асуултаа ингээ хай. Тэгэхээр нэг асуулт байна л да. Одоо Монгол банкнаас нийт арилжааны Монгол банкны статистикийг харсан. Арилжааны банкуудын олгож байгаа зээлийн хэмжээ сүүлийн 1 жилийн хугацаанд нэг их найдаар буурчсан. Үнэт цаасны худалдаа авалт нь ихсчихсэн байгаа байхгүй юу? А ингээл баг хүүтэй сая бол ингээд нэлээн овоо гайгүй төсөвтэй баг хүүтэй зээлийн их үсвэр арилжааны банкууд руу Монгол банк өөрийн одоо эрх мэдлийн хүрээнд бол хийлээ л дээ. А гэхдээ бизнес эрхлэгчид зээл авахгүй байгаа даа. А юу хүсэж ийнвэ гэвэл ийм эрсдэлтэй үед засгийн газраас эрсдлийн сан гаргаад эрсдлийн батлан даалт гаргаач гэж ийм зүйл хүсэж байна. Энэ үнэхээр боломж бол байгаа үст дээ. Энийг яагаад хийждэг юм бэ? Тэр энэ үед энэ зээлийн төвчлийг нэмэгдүүлэх гэж байна. Бидний чинь энэ нөгөө цикл маань 30 жилийн дотор явуудаад байгаа юм аа бид нэр ярьж байна л да. Энэ 30 жилийн чинь баг нэг дийлэнх олонхот нь нэг юм нэг клиент бодлогоор явж ирсэн нэг үндсэндээ хоёр банкны дунд амьдрал бизнес эдийн засгийн өрнж ирлээ л дээ. Голомт худалдаа өгж гэдэг хоёр банк аль нэг засгийн газартай засгийн газрын тэргүүнтэй тухайн ерөнхийлөгчтэй ч юм уу хавсаадж дандаа нэг ийм бодлого явуулж энэ бодлогын хүү энэ Монгол банкны ерөнхийлөгч гэдэг юм уу дандаа ийм өөрсдийнхөө хүссэн өөрсдийнхөө ийм бодлогод нийцүүлсэн олон нийтэд тусгалтай биш. Ийм эдийн засгийн хэв маягаар бид нэр явж ирсний л одоо бодит жишээ нь сүүлийн үед маш их харагддаг болцсон. Төрийн болон орон нутгийн өмчийн хуулиар энэ одоо бүтээн байгуулалт ажил үйлчлэгээ нь өөрөө нээлттэй сонгон шалгалтуудаар шийдэгдэн ч гэдэг юм уу. Энэ бүх ойлголтууд бол аль хэзээний байхгүй болцсны том хортой үр дагаврууд л явж байгаа. Банкнуудын мөнгө гэж юу аах вэ? Энэ чинь бас л нөгөө энэ Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүнийг бүрдүүлж байгаа энэ 3.3 сая хүний дундаас үүсэж байгаа хөрөнгийг нэг хэсэг банкн дээр төвлөрүүлээд буцаагаад Монгол улсын ард түмнээс үүсэж гарч ирж байгаа онлын хувь төр засгийн газарт нь буцааж худалдах ч юм уу дандаа ийм нэг махина сэлбэрийн эдийн засаг явагдаад ихэрсэн. Энэ үр өгөөж өгдөг. А дээр нь бас энэ манай судлаач залуугийн хэлж байгаагаар энэ сонгол дандаа зөвөрөөс богино хэмжээний эдийн засгийн бодлогод явагддаг. Урт хугацааны тогтвортой бодлого байхгүй. Музей барьна гэж байна. Да музей барихад бас түрүү манай энэ ундрам гишүүн хэлж энэ чинь бас ажлын байр шүү дээ. Тийм мөн. Гэтэ ажлын байр дотроо бас хоёр янзтай. Нэг нь төр зүйн үр өгөөж муутай импортыг их дамгаа дэмтсэн ажлын байр гэж. Энэ бол өөрө төр зүйн сэлт. Ямар ажлын байр хэрэгтэй вэ гэхээр ард иргэдэд хүсэж байгаа юм бол халамж биш. Энэ бол нөгөө нэг ядуу өрхөхд бол халамж чухал. Тэс хавтгаарсан халамж бол одоо явагдаж байгаа. Аа, дийлэнх олонхот нь юу чухал байна вэ гэхээр тогтвортой урт удаан хугацааны өөрөө өөрсдийнхөө орлогыг олох хүн бүр өрх бүр экспортлох болох хэмжээний өөрсдийнхөө чадах суур уламжлал дээрээ суурилсан ийм л зах зээлийг хөгжүүлэх ийм бизнес хэрэгтэй байна. Монголын ийм найдваргүй долларын ханшин тодорхой хувилдаанаар хизээч яаж унах эрсдэлтэй ийм инфляцийн зах зээл дээр
банкнуудын шахаад байгаа өндөр хүүтэй валютын зээлийг авч тэгээ тэндээс ашиг гаргана гэдэг бол банкнуу одоо бүрд даялангуй ийм цаг үед бол аж ахуйн нэгжүүдийн хувьд бол маш хэцүү болчихж байгаа. Тэгэхээр аж ахуйн нэгжүүдийн хувьд бол зээлийн батлан даалт засгийн газраас хэлсээр байгаа шүү дээ. Тэгэхээр янз янзын харах хэрэгсэл байж болно. Тэгтээ нэг ийм байна. Олон улсад нэг ажлын байрыг шинээр бий болоход хамгийн багадаа 100,000 доллар байдаг. Нэгээс 2 жил зарцуулдаг. А байгаа ажлын байрыг хамгаалахад 50,000 доллар байдаг. Тэ энэ судалгаа байдаг. А тэгээд өнөөдөр Монгол улсын төсвийн хөрөнгө оруулалтын тэр мөнгнүүдээс тухайлбал бид нар тэ одоо 1.5 их найдын авлаа гэхэд 100-120,000 ажлын байрыг хамгаалж байгаа хэрэг. А Монгол банкн дээр байгаа тухайлбал тэр нэг үн цаасанд байшаад байгаа 6-7 их найдаас зүгээр ингээд тэрүүгээр нь ажлын байрыг хамгаална гэхэд хамгийн багтаа 500-600,000 ажлын байр хамгаалж болж байгаа. 2009 оны эдийн засгийн хямдлаар бид нар 140,000 ажлын байраа алдчихсан. Тэ. А дараа нь тэрийгээ сэргийх гэж асар их зардал гаргаж ирсэн. Тэгэхээр зөв үнэг нэг өдөр та нар 50-60, 60-70 тэрбум төгрөгийн алдагдал үүсэт байна гэдэг чинь нөгөө танхимын тооцоолт. Ер нь бол бидэрт мөнгө байна гэхэлэр байна. А гаргая гэдэг ихлээр ирсчих гэдэг шүү. Тудал таавалт байхгүй, корона гэдэг энэ. Тийм болохоор бид нар нөгөө шинээр ажлын байр үүсэх биш, байгаа ажлын байраа хамгаалал бодлого шүү. Тэр нь юу гэхэлэр мөнгөний бодлого, төсвийн бодлого хоёр уялдаж явах хэрэгтэй байхгүй. А гэтэл одоо ингээд төсвийн бодлого цаашаа хараа суудсан. Мөнгөний бодлого нь бол ин цаашаа харцсан. Тэгснээ нэг 2 жилийн репо зарцсан. Сангуулчлалт юм уу? 340 дээр үүсэх. Хөрөнгө авах бодод яг тусгай бидаас нэг жив үед бол шийдрүүдээ гаргаад явж байгаа шүү. А харин тэгэхээр зүгээр санаа нь ийм үед хэн ажилтдаг юм бэ? Засаг ажилтдаг байхгүй та. А нөгөө талаа засаг нь эрслээр өөр дээр аваад сангаа үүсгээд алийг нь их үсрэн шийтгэх үү, алийг нь батлага гарах уу гэдэг явах хэрэгтэй. Гэтэл энэ хоёр ажиллахгүй байгаа юм аа. Тэгээ 2021 оны төсвийг тодотгоно гэж сангийн сайд нь хэлсэн шүү. Зүгээр цаг хугацааны хувьд тэзээвэ гэд. 4-5 жил ингээд өөртөө сайхан ингээд скан зохиогоод тэ өөртөө ингээд санхүүжүүлдэг байдаг системээр биш. Банкуудыг санхүүжүүлэх биш. Зөвхөн барилгын салбар санхүүжүүлэх биш. Нийт монголчуудыг ажлын байрыг хамгаалахад л бид нар ажиллах ёстой маа гэдэг дээр бид маш хата байсууртай байгаа шүү. За ойлголоо. За ерөөхдөө хамгийн сүүлийн асуултыг би таваас тавлангаас нь асууя. За манайх одоо ингээ ковидоос болж хүний амь эрсдэггүй гэж цээжэд хэлдэд байдаг. А гэтэл ковидын үеийн тодорхой бус шийдвэрээс болоод 6 хүний амь нас эрсдсэн байна. Сонссон байх тийм ээ. 2 хүн ингээ 22-ын төвчөн дээр орч чадлахгүй эмнэлгийн үйлчилгээ аваагүй насорсон. 4 хүн экспертний хорлохоор насорсан. За энэ дээр бол одоо ингээ шадар сайд нь эмгэнэл илэрхийлэл холбогдох тэр доод төвш шатны ажилтнууд хариуцлага хүлээнэ гэдэг өнгөрсөн. Энэ дээр ер нь хэн хариуцлага хүлээх ёстой юм бэ? Улсын хурал засгийн газарт хяналт тавих үүрэгтэй тийм ээ та бүхэн. А энэ хяналтаа тавихдаа одоо засгийн газар ажилла хэрэгжүүлэхдээ гүйцэтгэлээ хэрэгжүүлэхдээ хүний эрх ардчилсан байдлыг хангаж ажиллаж чадчих нь гэдэг дээр та нар хяналт тавих үүрэгтэй шүү дээ. Тэр энэ дээр ер нь хэн хариуцлага хүлээх ёстой вэ? Хяналтаа та нар ер нь яаж тавьдаг юм бэ? Тэгэхээр эдгээр өөрсдийнхөө хоорондох эрх мэдэл булаацлахын процесс донд засгийн газрын насжилт их богинохан байна гэдэг үүднээс гол хийсэн одоо акцент бол энэ үндсүүлийн өөрчлөлтөнд л засгийн газар гэдэг нь өөрөө дархлаа сайтай тогтмортой үйл ажиллагаа явуулах үүднээс засгийн газраа ерөнхий сайд нь өөрөө улсын хурлаас хамаарлалгүйгээр зохион байгуулж чаддаг, бүрдүүлж чаддаг, а энийг арга хэмжээ авч чаддаг ийм нөхцөл байдлыг үүсгэсэн. А гэсэн өнөөдөр гаргаж ирэвгүй юу? Цар тахлын нөхцөл байдал ч байна уу, соёлын үеийг худалдаа зарцсан ч байна уу, аль ч нөхцөл байдлаар одоо яамныхаа дансны мөнгөөр хүүхдийнхээ сургалтын төлбөрийг төлсөн ч байна уу. Энэ өөрөө ёсцсон хувьд хариуцлага хүлээгээд одоо ёслол ажиллаа өөх хэмжээний нөхцөл байдлыг хувхан өөрөө гаргах иргэний зориг ёсцүү байхгүй тохиолдолд ерөнхий сайдад засгийн газраа хэврэгэн биш байлгаад эднэрийг шийтгэж чадаад огцруулж чадах эрхийг л энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр өгсөн байхгүй юу? Ууг нь бол харамсалтай нь ийм мундаг том эрх мэдлийг авцсан ерөнхий сайд кабинет дээрээ ийм арга хэмжээ бол авч чадахгүй байна л да. Ян зэнзэн сайд нар харамсалтай нь тийм ээ. Яг нь товчхон л ариулла л да. Нөгөө зүүрэг байдаг штэ ямбын нэдэлсэн бол ялын чүүрэх хэрэгтэй гэд. Тийм. Тэгэхээр одоо бол бид нэр онцгой эдлийн үед нэгцэн зохион байгуулалт хэрэгтэй улсаараа гэсэн зохион байгуулалт эзлэе. Тэрийг нь бол хуулиараа ерөнхий сайд хариуцнаа гэдэг ингээд бүх хөлс сая гишүүд маань ярьж гишүүдийн оролцоогч хүртэл багсгаж чад ерөнхий сайд үнэлэх хэрэг мэдэлтэй байгаа. Үндсэн хуулийн өөрчлөлт өөрөөж тэр одоо байгаа ковидын цаг үеийн байдал үндэсний зөвлөлийг тэргүүлж байгаа хөрч гэсэн тэр. Тэгэхээр хариуцлагын нэг л хүн үлэн. Тэр бол тодорхой. Зохион байгуулалт чадаагүй байх. Тэр бол ерөнхий сайд. Тэгэхээр ерөнхий сайд хариуцлага өөрөө явах та. Зэрэнгүүр огцрох хэмжээнд байх юм уугүй гэдэг бол хоёрдугаар асуудал.
А ерөнхий сайд огт ажиллаа хийхгүй байгаамаа. Үндэсний зөвлөлийн ажил хийхгүй байгаа. Үндэсний зөвлөлд ямар хүмүүс байгаа юм бэ? Ямар бодлого баримтж байгаа юм гэдгийг ил зарлах ёстой. Маш товчхондоо ерөнхий сайд хариуцах ёстой. Та бүхэн одоо яг засгийн газарт хяналтаа тавихдаа ямар хэлбэрээр тавьж ийн те хүний эрх ардчилсан байдлыг хадгалж ийж одоо дээдлж ийж тэр шийдвэрүүдээ гүйцэтгэлээ хэрэгжүүлж ийн үгүй юу гэдэг дээр хяналт тавьж чадчихаа юу. За ер нь бол улсын хурлын гишүүд бол одоо асуулга авахаас ахуулаад бас яг хуулийн заасан хүрээнд хяналтаа тавьдаг. За дээрээс нь бас өчтөр ихэд бид бас бүлэгтэр энэ яг онцгой байдалтай холбоотой нэлээдгүй асуудлыг ярилцсан байгаа. Бүлгийн хурлаа ч нэг их халттай явагддаг шүү дээ, хил мэдээлэлгүй явагддаг. За тэгээд энэ дээр нэгдүгээр бидний ярьсан юм гэхээр одоо энэ нөгөө цахилгааны ачааллаа даахгүй бол яах вэ гэдэг асуудал. Тэгээд энэ дээр нөгөө холбогдох журамтай танилцсан энэ бол тухай батлагтаад ингээд гарахаар байгаад байгаа. Энэ асуудлыг ярьсан. Хоёрдугаар тас энэ хүний амнаас одоо тий ирсэн асуудлыг бас ярьсан байгаа. Тэгээд энийг бол бас холбогдох ажлын хэсэг гараад шалгаж байгаа юм би яг юунаас болов яав ямар алдаа гарав ингээд өөр өөр нөхцөл байдал байгаа шүү дээ. Тэгээ энтэй холбоотой бид нэг ажлын хэсгийн төвлөлт гарсны дараа яг тэр одоо хуулийн хүрээнд арга хэмжээ авахдах хэрэгтэй гэж би бодож байна. Одоо энэ эрчим хүчийг тэгэлсэнтэй холбоотойгоор ч гэсэндээ хүний аим эрсдэх баталгаа бол байхгүй байгаа шүү дээ. Одоо хүний аим эрсдэх магадлал өндөр байна гэсэн. Тэр энэ дээр одоо ингээд дараа нь хариуцлага хөгөөд явах юм уу? Урдчсан байдлаар яаж ингээд хүний бид нар ингээд араас нь те бүр ийм өндөр гарц хохирлоор ойлгох хэвтэй юм уу? Тэгэхээр ер нь энэ манай улсын бодлого чинь хүнээ мартсан нийгмийг л бий болгоод байна. Хүнлүү чиглэсэн, хүний эрх, хүний амьнас ямар үнэтэй гэдэг. Өнөөдөр дархны зам дээр хэдэн хүн насварсан? 200, 300 хүн. Тэрний төлөө хэн хариуцлага хүлээсэн? Одоо би та нараас тавуулан гассан. Дархны зам дээр энэ хүн хариуцлага би санахгүй байна. Жишээлхэд өнөөдөр та нар тэр хавдрын очоо нөхцөл байдлыг хар ямар байдалтай байна. Эхнийхээсээ тэр хүүхдээ оруулаад ингээд өгдөг тэр үүд ямар байдалтай байна. Хөсөөт ямар байдалтай байна харалта. Юмиг ингээд дандаа хүндээ зориулсан юмас мөнгө татдаг. Тэгээд тэр хаа хамаагүй гачин аймгийн хаалга маалга гэсэн нэг тим юм зэрэг. Тийм байж харин арчилсан нам чинь урт хугацааны бодлого дээр анхаарчсан. Чингис бондоос 300 мегаваттын эрчим хүчний салбарын өргөтгөл хийгээд өнөөдөр эн чинь байхгүй пас гэл нэг өдөр унтрын. ТЭЦ 4 дээр 123 мегаватт, ТЭЦ 3 дээр 50 мегаватт. За ингээд нийт маш олон одоо 100 мегаваттар энэ эрчим хүчний салбарыг бүгдийн хөрөнгө оруулалтыг Чингис бондоос хийж ирсэн. Өөрөөр хэлбэл эн чинь 5 жилийн дараа 10 жилийн дараах бодлого харж ингэж хийж ирсэн. Тэгэхээр энэ арай хэж явж байгаа эрчим хүчний салбарыг ингээл гараал ганц буруу мэдгэлээр ингэж болохгүй маш аюултай. Тэгээ ковидын бас нэг давуу тал байна. Тэгээ юу вэ гэдэг тэгэхээр өнөөдөр төсөв гэж юм байдаг юм байна гэдгийг иргэд ойлголоо нэг. А хоёрдогт олон жил нөгөө хоёр нам туваагдаад нам гэж явсаар хагаад нөгөө намчингууд ажил хийхлээр яаж нөгөө ажлыг унгаад юм бэ гэдэг монголчууд харж байна. Сүүлийн 30 жил хамгийн мартагдсан зүйл бол хүн байна. Тэгээ хүн чухал юм уу? Талбайн чухал юм гээд би хайгаад байгаа шүү дээ. Их хурдтар ингээд ярьхлаэр гөөгөө энэ газар нутг чинь чухал бол тэр газар нутгаа хамгаалахын тулд тэр нүүдэн сойл чинь байх хэрэгтэй, малчтан тэндээ байх хэрэгтэй гэд. Гэтэл гов алтаад хүмүүс чинь ингээд нөгөө бие засахтаа доошо нөхөхтэй шүү дээ. Гэтэл дээшээ ингээд үрж байгаад бие засдаг хүмүүс байна. Зүүн өмнөд аймгаар мөн үү? Ямар ч тийм нөгөө уух усан эрүүл мэндийн шаардлага хангахгүй тэрнээсээ болоод амьдралын нас нь айгүй доошо унжихад хамаагүй. Та нар тэндээ амьдэрчээ. Яагаад гэвэл энэ усын талбайгаал хамгаал, солио хамгаал гэд ийм хүнлэг бус байдлаар бид 30 жил явцсан байхгүй. Ийм болохоор хүнийхээ төлөө нийгэм байдаг байх хэвээр хамгийн үнцтэй зүйл чинь хүн юм аа. Монгол улсын бодлого тийшээгээ ханддаг байх хэвээр дээрс нь хариуцлага хүлээдэг байх хэвээр. Мөн биз тээ ийм болохоор хариуцлага хүлээлгдэх систем Монголд хэрэгтэй. Ялангуяа хүн амын настай холбоотой асуудлаар. За ойлголоо. Тэгэхээр бидний өнөөдрийн хэлэлцсэн сэдв бол тахлын үеийн улс төрийн манлайлал ба эрслийн менежмент гэсэн сэдвээр зочидтойгоо хэлэлцлээ. Тэгэхээр бидний хэлэлцсэн энэ агуулгыг бас сонссон бол дараа дараагийн эдийн засгийн бодлого шийдвэртээ тусах нь баха гэж найдаж өнөөдрийнхөө хэлцүүлгийг өндөрлөе. Зочдоо дахиад танилцуулахад улсын хурлын гишүүн Одон Туяа, улсын хурлын гишүүн Дорж Ханд, бизнес эрхлэгч Ганболд, улсын хурлын гишүүн Ундрам, улс төр судлаач Чулуун Билэг нар оролцлоо. Бидэнд анхаарал хандуулсан баярлалаа.